хөгжлийг бууруулах ажлын хүрээнд одоо 20 оноос хойш энэ одоо танхим одоо цугларсан нэгжлийн төлөөлөгч нар бүгдээрээ л одоо төгжрлийн асуудлыг шийднэ гэдэг байдлаар бол одоо бүгд одоо иргэдтэй таниулж шийднэ гэдэг байдлаар гарч ирсэн. Гэтэл өнөөдөр 23 оны байдлаар төгжрлийн асуудлыг шийдвэрлэхээр 12 төсөл арга хэмжээ явагдаж байгаа. Энэ ажлууд ихэнхдээ бол юу ч хийгдээгүй. Тухайлбал одоо за ногоон хат ус нийтийн тээврийн асуудал бол одоо хил ам дагуулууд өнөөдөр ийм байдалтай байж байна. Хоёрдугаарт LRT, MRT гэдэг. За гуравдугаарт дүүжин тээврийн асуудал. Ингээд юм томоохон төслүүд ч ерөөсөө нэг нь ч яваагүй. Тэгэхээр одоо бол юу хийж байна гэхээр метро буюу одоо метроны техникийн эдийн засгийн үндэслэлийг хийхээр 180 тэрбум төгрөгөөр хийхээр ингээд төсөлж оруулж иржээ. 180 тэрбум төгрөг гэдэг бол үндсэндээ бол бараг бол 1000 автобус шүү дээ. 1000 автобус нүүн. Тэгэхээр энэ 180 тэрбумаар хийх төсөв тооцоолол мөнгө төргийг одоо хаанхын ямар юмнаас судалгаа шинжилгээс гаргаж ир тавьсан бэ? Нэгдүгээрт. Ер нь бол Улаанбаатарчууд бол одоо бол энэ төгжрлийн асуудлыг шийдвэрлэхийн тулд метро хүсэж байгаа гол нь хийхдэггүй л удаа байгаа. Энэ зохион байгуулалтын асуудлын алдаа байгаа. Тэгэхээр одоо энэ шинэ байгуулалт мэдээж хийхин төлөө зорж байгаа. Энд сонгогдсон төлөөлөгчнөр бол одоо энэ төгжрлийн асуудлыг шийдвэрлэхийн төлөө LRT, MRT гэдэг энэ бүхний бүгдийг дэмжиж явсан. Өнөөдөр хүртэл шийдэгдээгүй. Яг зүгээр нийтийн тээврийн асуудал дээр зөвхөн автобус биш, ер нь нийтийн тээврийн асуудал дээр такси үйлчилгээнүүдийг бид нар зэгсэл хэрэгтэй байна. За эргээд энэ багтаамж ихтэй буюу олон төрөлт нийтийн тээврүүд, дүүжин тээвэр, метро ч гэдэг юм аа, LRT гэдэг маш олон одоо сонголтуудаас бид нар бас зөв шийдлүүдийг нь олж одоо ярих биш бас тодорхой хэмжээний бодтой ажил болгохын төлөө бас явж байгаа гэдэг зүйлийг хэлээ. Төрөн мэдээж одоо юу гэдэг нийтийн тээврийн одоо голлох одоо ачааллыг авч явж байгаа. Автобусны тендер маань нээлттэй хийцэн яг энэ цаг хугацаанд бас үнэлгээний ороо бол ажиллаж байна. Бид нарт бол одоо хараахан мэдээ ирээгүй байна. Эргээд одоо яг ямар аж ахуй нэгж байгуулах шалгарч байгаа. Эргээд энэ бичиг баримтууд нь одоо болж байгаа мó үгүй юу? Одоогор бидэд бас бичгээр гэдэг юм аа аль биесээр мэдээ ирээгүй учраас би бас хэлэх болцоогүй юу? Энэ ондоо ямар ч гэсэн 600 автобус авчихаар бас энэ автобусны парк шинжилгээ цаашдаа усын эсвэл орон нутгийн төсвөр шийдэх биш энэ 600 автобус одоо байгаа автобуснуудынхаа иргэн төлөлтүүдийг зөв менежмент хийчихв бас шийдэх энэ механизм л орноо. За харин дүүжин тээврийн асуудлыг ямар ч хэсэг ирчлээс нэг лайны одоо барилга угсралтын ажлуудыг бид эхлүүлээ. Энэ өөрөөр хэлгээд Ярамгаас одоо хар хөрөн захын чиглэл байх юм. За энийгээ бид нэр бас 10 сар ихэд одоо оруулж зөвшөөрүүлэх ажлыг 6 сар хийгээд байнгын одоо үйлчлэгэнд одоо оруулах ийм ажлыг бас хийнэ. За метроны тэнцвэрийн асуудал байгаа. За эргээд энэ үе үед хийгдсэн өртсөн энэ тэнцвэр бас энэ хөндлөн шугам дээр бол метро байхад бол ер нь бол эдийн засгийн өрөө гүйцэтгэн байна. Өөрөөр хэлэх юм бол танай хотын одоо ерөнхий төлөвлөлд одоо байгаа хөгдсөн энэ үе чинь өргөөшөө буюу одоо энэ сунж тогтсон учраас энэ лайн дээр одоо метро байхад бас тодорхой хэмжээний эдийн засгийн өр ашиг бол одоо харагдаж байна гэдэг үгднээс тэргүй ээлжинд ямар ч гэсэн энэ чиглэлийнхаа одоо метроны ажлыг эхлүүлье. Энд дээрээ бас зураг зөвсөл дээр нэгэн одоо сайтар ажиллая гэсэн байдлаар төсвийн өрнгийг одоо бас тодорхой бас олон улсын байгууллагууд, донор байгууллагуудаа ярилцчиж бас энэ төсөөллийн одоо үнэлгээг бас тавьчиж явсан.